би энэ төрийн албаны тухай хуулийн бас санаачлагч нэг л дээ. Тэгээд төрийн албаны тухай хууль маань улсын хурлаар батлагдаад одоо 2020 оноос хэрэгжиж эхлэж байгаа. Энэ бол үнэхээр Монголын ард түмний төр дэх ихтгэлийг дээшлүүлэх, Монголын ард түмний ард түмэнд төрийн үйлчлэгийг хүргэх хүргэж байгаа энэ төрийн албан хаагч нарын батлагаа бас их чухал боллоо. Сая тийм мөн хэрэглэгч шин хэлсэн хамгийн гол нь бид нар үндсэн хуулиараа баталгаажуулах нь нэг асуудал. Нөгөө асуудал бол хамгийн гол нь хуулиа хэрэгжүүлэх л ёстой гэж. Монгол улсад нэг юм хуулийн засаглал байх ёстой гэж би ойлгодог юм. Бүх юм хуулинд орох ёстой. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ өнгөрсөн хугацаанд одоо арчил шилжээд 29 жил болж байгаа. 29 жил болоход 13 засгийн газар гараад нэг засгийн газрын дундаж хугацаа 1.8 жил гэж ярьж байгаа. Тэгээ 300 сайд төрсөн гэж байгаа шүү дээ. Тэгээ энэ бүхэнтэй уялдуулаад ер нь энэ төрийн албан Монгол бол төрийн албан үнэхээр тогтворгүй болцсон ийм том эмгэнэл байгаа. Энэ бол Монголын төрийн эмгэнэл, Монголын эмгэнэл гэж би ойлгоод байгаа. Тэгээ яг үндсэндээ ингээд судалгаа хийгээд үзэхээр одоо Монголд бол Монгол улсын хөдөлмөр эрхэлж байгаа 5 хүний 1 нь төрийн албанд ажилладаг гэсэн нэг юм судалгаа. 5 хүний 1 нь төрийн албанд ажилладаг. А тэгээ нийт хүн амд эзэлдэг төрийн албан хаагчдынхаа тоогоор олон улсын дунджаас Монгол улс хамгийн дээгүүр байна гэж бид нар 3.2 сая иргэнтэй. А тэгээ одоо 200 гаруй мянган төрийн албан хаагчтай. Ингээд эргээд харахаар яг энэ төрийн албан хаагчдын маань чадвар одоо мэдлэг, ёс зүй яг нэг Монголын ард түмэнд яа одоо өсч хүлээжсэн ийм төрлийн алуу мөн үхэхэр үнэхэр биш байгаа юм л да. Тэгээ сонгуулийн дараа ингээ 30 мянгаас одоо 40 мянган хүний ийм шилж төлөвлөгөө хийгдэг ийм улс орн ерөөсөй байдгүй юм бэл. Байдгүй. Уг нь бол одоо хэдийгээр бид нар төрийн алба болон төрийн үйлчлэгээний алууд одоо 200 мянга орчим хүн ажиллаж байгаа ч гэсэн Монгол улсад улс төрийн албан хаагч гэдэг ийм томьёолт байдаг шүү дээ. Улс төрийн албан хаагч. Энэ улс төрийн албан хаагч бол 500 орчим л байдаг байхгүй 500 орчим. Уг нь бол сонгуульд аль нам ялна яг энэ 500 орчим одоо улс төрийн албан хаагч нарын хүрээнд л энэ төрийн албаны шилжилт хөдөлгөөн хийгдчих хэвээр халаа солигдох хийгдчих хэвээр. Гэтэл бид нар өнөөдөр 30 мянга 40 мянган хүний танд хүрсэн байна гэдэг бол үнэхээр их эмгэнэл. Тэгээ би санаж байна 2015 онд бас энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс үнэхээр одоо ингээд энэ Монголын төрийн албанд байгаа шилжилт хөдөлгөөн бол Монголын оо аюулгүй байдлын төвшөнд одоо хүрчээд байна гэдэг ийм эмгэнэлтэй сэтгэл харамсмаар бас ийм тайлбар танилцуулж ирсэн. Тэгээ үнэхээр энэ Монголын төрийн алба бол одоо үнэхээр тогтворгүй болсон, чадваргүй болсон. Монголын төрд хамгийн чадваргүй, хамгийн одоо ёс зүйгүй энэ хүмүүс нь шургалдаг ийм орон зайг бол энэ улс төрийн сонгуулиар бид нар бий болгоод өгсөн гэ бидний л алдаа байгаа байхгүй. Бидний эмгэнэл байгаад. Тэгээ энэ бүх зүйлийг одоо бас бид нар нэг талдаа гаргаж үндсэн хуульд ямар ч байсан төрийн албан нь бол мэрэгсэн, тогтвортой, ёс зүйтэй, хариуцлагатай, шатлан дэвшэх чадхуйн зарчимд үнэлж явах ёстой гэсэн ийм зүйлийг одоо оруулж өгж байгаа бол их чухал зал гэж би бол их олзуурах чаа. А нөгөө талаасаа бол бид нарын төрийн албаны зөвлөлийг бол нэгэн бие даасан улс төрөөс ангид байх энэ эрх зүйн орчнуудын энэ органик хуулиараа үндсэн хууль батлагдсны дараа бол зайлшгүй хийж өгөх ёстой. Ер нь бол энэ төрийн албаны тухай хууль өрийн удирдлагын тухай хууль, төсвийн доктортой байдлын тухай хууль, төсвийн тухай хууль гэсэн энэ улс орны амьдрал зайлшгүй шаардлагатай байгаа энэ хуулиудыг бол улсын хурлын гишүүдийн 3/2-ын юм босго зайлшгүй тавьжиж энэ бол цаашдаа юм доктортой байх, төрийн бодлого залгамж халаатай байх энэ нөхцөл байдлууд нь одоо үүснэ л гэж би ойлгоод байна. Тэгэхээр одоо өнөөдрийн энэ үндсэн хуулийн хийж байгаа энэ өөрчлөлтийнхаа дагуу бид нар дахиад одоо төрийн албаныхаа зөвлөлийн бие даасан улс төрөөс хараад байх энэ эргэцүү орчин зайлшгүй бид нар бий болгож өгөх ёстой. Ер нь бол энэ төрийн албаны зөвлөл бол 200 мянган хүнийхээ төлөө хариуцлага хүлээж авах ёстой гэж ойлгож байгаа шүү дээ бид нар. Тэгээ одоо нэг сайд томлогдж очдог, нэг сайдын нүрийг хардаг, нэг сайдад таалагдж ажиллах гэж өнөөдөр төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс үнэхээр зовж байгаа шүү дээ. Дандаа нэг дарга нарынхаа одоо зан аран шинд дарга нарынхаа одоо тэр арга барилд зогчиж ажиллах гэж ёстой дээшээ дөнгөр бол доошоо газар хатуу байгаа ийм л үлгэр байгаа тахгүй. Би энэ Монголын төрийн алба бол сайн засаглалтай хувийн компаниудаас 7-нд орцсон байгаа ш. Монголын төрийн алба бол сайн засаглалтай. Өнөөдөр бол хувийн хөвшлөл хувийн компаниуд бол энэ удирдлагын засаглалыг бол нэлээд нээлттэй болцсон байж байгаа. А гэтэл өнөөдөр Монголын төр яг энэ хувийн хөвшлийн энэ засаглалтай компани засаглалтай харьцуулгад бол энэ төвшөнд бид нар хүрч чадаагүй байгаа. Энэ бол бидний маш том эмгэнэл байна.
Тэр энэ асуудлуудыг бол бид нар үнэхээр харж хандаж одоо энэ өнгөрсөн хугацаанд 29 жилийн хугацаанд хийсэн энэ алдаа завхарлуудаа бид нар зайлшгүй арилгаж хэж энэ Монголын төрд итгэх нар төмний итгэлийг бид нар Монголын төрийн албыг сайжруулж хэж Монголын төрийн албанд нь хамгийн чадварлаг хамгийн ёс зүйтэй мэрэгсэн энэ хүмүүсийг ажиллах энэ иргэцэн орчин энэ хаалтуудыг бид нар хийж өгөх зайлшгүй бас шаардлага байгаа л гэж би хараад байна. Одоо ингээд сүүлийн үед төрийн албанд зарлагдж байгаа энэ зарлалууд энэ тавьж байгаа шалгуурууд бол дандаа тухайн албанд авъя гэсэн хүндээ зориулсан дандаа ийм шалгуурууд тавьдаг байхгүй авъя гэсэн. А гэтэл өнөөдөр тэр Харвард төгссөн, Стэнфорд төгсөөд ирсэн, өнөөдөр энэ дэлхийн шилдэг улсуудад төгсөөд ирсэн залуучууд Монголын төрд ажиллах тэр шалгуур тэр босхийг давж чадахгүй байна гэдэг дээр бол үнэхээр том юм нэл байгаа маа. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг бол бид нар цэг тавихаас одоо өөр аргагүй. Одоо бид нар Англи гэдэг юм уу? Англи өнөөдөр хэдэн хамтаа байлаа? Өмнөд Солонгос бид нар өнөөдөр хэдэн хамтаа байлаа? Энэ бүх хөгжсөн дэвсэн Сингапур гэдэг энэ бүх улсуудтай харьцуулахад бол эдгээр яагаад хөгжсөн гэхээр төрийн албандаа хамгийн чадварлаг улсуудыг л одоо ажилуулж чадсан учраас бол энэ улс орнууд хөгжсөн байдаг юм байна. Сингапурыг үүсгэн байгуулсан Сингапурын эцэг гэж яригддаг Лю Кан Ю гэж хүний үг байдаг шүү дээ. Сингапурын хөгжлийн нууц нь юу байсан бэ гэхээр бид нар төрийнхөө албанд хамгийн чадварлаг хүмүүсийг ажилуулсан өнөөдөр Сингапур улсыг хөгжлийн ийм хөгжил дэвшил төрөсөн ийм нууц байдаг гэж хэлсэн байдаг. Тэгэхээр өнөөдөр чааштай болоод бид нар Монголын төрийг Монголын төрд бол хамгийн чадварлаг хамгийн мэрэгсэн энэ залуучууд орж ажиллах энэ боломжуудыг бид нар энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтөөр бас хийх дагаад энэ үндсэн хуулийн өөрчлөлтүүдийг дагаж гарах органик хуулиар энэ боломжуудыг олох зайлшгүй одоо шаардлага бол Монгол улсад үүссэн байгаа гэдэг бас би хэлхийг хүсэж байна. За одоо цэрин плен давасрын гүшүүг гэлэн. Алга байна. Одоо эрхэм гүшүүн содмын чин зөрөг өгөх гэлэн.